Амгалан тэтгэгч хүрдний батламж өгсөн. Чи өөрийнхөө бүхий л мэдрэхүйтэй холбогдож байгаарай. Өөрт байгаа дотоод нөөц баялагын гүнд орж, тэр баялаг чадвараараа нь тоглож, таашаал мэдрэмж авч уран бүтээл болгоорой. Амьдралаас таашаалыг айн олж өөрийгөө эрхлүүлээрэй. Чи өөрийн бүтээлч ундрагаас дагаарай. Чи бол гайхалтай уран бүтээлч хүн шүү. Тавьж явбал өөрийгөө нь чөлөөл. Би дарагдаж баригдсан сөрөг сэтгэл хөдлөлүүдээ мөн түүнтэй холбоотой итгэл үнэмшлүүдийг амар хялбараар таньж олж өөрөөсөө чөлөөлөн гаргадаг. Би гомдож, мөн гомдоож байсан хүмүүсээ болон амаргүй нөхцөл байдлыг уучлан өршөөж тохиромжтой үед нь гаргаж явуулдаг. Би амар амгалан байхын тулд хөрөнгө оруулалтаа чөлөөлж явуулах чадвартай. Би гэрлэлд итгэж өөрийгөө зориулж гэрлээс чиглүүлэг удирдлага авдаг. Би өөрийгөө чөлөөлж байна. Би зөн совиндоо итгэдэг. Би өөрийн зөн билэг мэдрэхүйдээ итгэж физик ертөнцийг бүрэн дүүрэн туулж мэдрэх боломжийг өөртөө олгодог. Би удирдамж чиглүүлэг авч үнэн бөгөөд тэнцвэртэй оршихын тулд өөрийн дотоод үнэн байдаг өөртэйгөө холбогддог. Би өөрийн өвөг дээдсийн цэцэн мэргэн ухааныг сонсож хэрэгжүүлэхийн тулд бүхий л айдсаа өөрөөсөө тайлан явуулж байна. Би хорвоо ертөнц дэлхийтэй, бусад бүхий л амьд биетүүдтэй мөн өөртэйгөө харьцахдаа амар амгалан тогтвохыг мэдэрдэг. Сэтгэл хөдлөл бол надад мэдээ мэдээлэл өгөх ашигтай хэрэгсэл юм. Би сэтгэл хөдлөлөө сонсож оношилон тогтоосноор түүний далд өгөх сургамж итгэл үнэмшлийн талаар ойлголтоо улам бүр тодруулж ухаарлыг олж авдаг. Ингэснээр би өөрийгөө чөлөөлдөг. Би өөрийнхөө сэтгэлийг сонсож байна. Бүх зүйлд хүрэх боломж чадвар надад байдаг. Би бүхий л боломжинд хүрч чадна. Би үржил шим өгөхүйц амьд оршихуйн боломж юм аа. Би бүтээл сэтгэхүйтэй өөрийн хүсэл мөрөөдлөө хүлээн зөвшөөрч, шинэ санаа онол ухааныг ургуулж түүнийгээ хэрэгжүүлж чаддаг. Би бол орчлон ертөнцийн хязгааргүй боломжийн илэрхийлэл юм. Би өөрийн боломж бололцоогоо хөгжүүлдэг. Бүхий л зүйлд биелэх боломж байдаг. Би өөрийгөө үнэ цэнтэйг мэддэг. Би зохистой үнэ цэнтэй хүн. Би өөрийн хэрэгцээ хүслийг анхаарч өөрийгөө хүндэтгэдэг. Би өөрийгөө үнэлж хүндэлж өөрийн эрэлт хэрэгцээ хүслээ сонсож чаддаг. Би өөрийнхөө үнэн дүр төрхийг олж өөрөө өөрийнхөө хамгийн сайн найз нь байж чаддаг. Би өөрийнхөө амьдралыг сайн сайхнаар бүтээхийн тулд өөртөө цаг зав гаргаж өөртөө хайр халамж үзүүлж хайр энэрэлтэй сайхан ханддаг. Би өөрийгөө тэтгэн арчилдаг. Уран бүтээл надаас урган гарч урсдаг. Би чөлөөтэй тоглож инээн хөгжилдөж хайрлах дасгалыг байнга хийдэг. Би өөрийнхөө амьдралыг чөлөөтэйгээр тунхаглаж бүтээж байдаг. Би гэрэлтэж амьдардаг. Үнэ цэнтэй оршихуй юм. Би өөрийнхөөрөө байж бүрэн дүүрэн оршдог. Би өөрийн бие сэтгэл ухаандаа шинэ бүтээл туурвил уран бүтээлийг чөлөөтэй урсан орж биелэн гарах боломжийг өгдөг. Би ертөнцийн дундашгүй мөнхийн чадвар чадварт хүрч түүнийгээ уран бүтээл болгох чадвартай. Би өөрийн чадвар чадвах авьяас билгээ хөгжүүлж байдаг. Би биеэ мэдэрч чиглүүлэг удирдамжийг хүлээн авч чаддаг. Надад олон төрлийн чадвар чадварууд байдаг. Амьдралын сайн сайхан бүхнийг амсаж амталж хүртэж байдаг. Өөрийн сөрөг сэтгэл хөдлөлөөсөө би чөлөөлөгдөж байна. Би бүхий л хүмүүст итгэж, тэд нартай чөлөөтэй харьцаж, өөрийн үзэл бодлоо илэрхийлж чаддаг. Амьдралаасаа таашаал авдаг. Би од мичид шиг гэрэлтэн гялалзаж байна. Эргэн тойрноосоо аз жаргал, баяр баясгал.